Сайн уу үзэгчдээ Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Би та бүхэн дэлхийд дахин дүрнсэн онцлог үйл явдлуудыг таймлан хөрөх болно. БРИКС-ийн бүлгийн улс орнуудын 16 дугаар дээд хэмжээний уулзалт Орос, Албани улсын Казан хотод зохион байгуулагдаж байна. 10 дугаар сарын 24-ний хүртэл үргэлжлэх тус уулзалтын хүрээнд олон үйл явдал өрнөж байна. Тэдгээрээс бүгд найрамдахтад ард улс болон Орос, Албани улсын ерөнхийлөгч нарын уулзалт олон анхаарлыг хамгийн ихээр татаж байна. Бүгд найрамдахтад ард улсын ерөнхийлөгч Ши Жинпин 10 дугаар сарын 21-ний өдөр Орос, Албани улсад тайлжилсан. За өнөөдөр тэрээр Орос, Албани улсын ерөнхийлөгч Владимир Путинтэй уулзаж, хоёр улсын хамтын ажиллагааны талаар хэлэлцсэн юм а. Тэд хамтын ажиллагааныхаа түүхэнд шинэ хуудас нээж, харилцаа холбоогоо шат тахиулж байгаа гэдгээ зарлаад байна. Түүнчлэн талууд уулзалтынхаа үеэр дэлхийд дахин тогтворгүй байдал газар авч байгаа энэ үед их тайван амар амгалан байдлыг тоцоход бүгд найрамдахтад ард улс болон Орос, Албани улсын харилцаа холбоо чухал ач холбогдолтой алах юм гэж мэдгэжээ. Мөн төрийн тэргуунаар цаашид ч харилцаа холбоогоо бат бөх хэвээр авч явна гэдгээ хэлсэн юм. Тус хоёр улс нь БРИКС-ийн бүлгийг үүсгэн байгуулагчид бөгөөд тус бүлгийн нөлөө бүхий чухал ач холбогдолтой гишүүн орнууд юм а. Эдийн засгийн хэмжээ, зэвсгийн нөөц бололцоо зэрэгээрээ бүлэгтэй тэргүүлдэг. Тиймдээч тус хоёр улсын төрийн тэргуунарын дунд өрнөх альваа яриа хэлэлцээ олон нийтийн анхаарлын төвд байх нь гартаагүй юм а. БРИКС бүлгийн тухайд товч мэдээлэл өгөх юм бол Энэ хүн нэгдлэн Бразил, Орос, Албани улс, Энэтхэг, Хятад, Өмнөд Африк зэрэг Европ, Аз, Африкийн өндөр хөгжилтэй хүчирхэг улс орнууд багтдаг. БРИКС-ийн бүлгийн улс орнуудад дэлхийн нийт хүн амын 40% нь оршин суудаг. Түүнчлэн тэдгээр улс орнууд дэлхийн эдийн засгийн 25 орчим хувийг бүрдүүлдэг тул БРИКС-ийн бүлэг нь 7-ийн бүлэгтэй тэнцвэж нэгдэл гэж яригддаг. Тус бүлгэм энэ удаагийн уулзалтаар дэлхийд дахин тулгамдаж байгаа улс төр эдийн засаг аюулгүй байдлын асуудлаар хэлэлцэхээс гадна бүлгийн цар хүрээг тэлэх тухай хэлэлцэж байна. Орос, Албани улсын ерөнхийлөгч Владимир Путин уулзалтыг нээж үг хэлэхдээ олон туйлт ертөнцийг бий болгохыг зорж байна гэдгээ илэрхийлжээ. Их Британи болон Герман улсын засгийн газрууд Trinity House хэмээх хамтын ажиллагааны томоохон гэрээг байгуулж байна. Энэ гэрээний хүрээнд хоёр улс эдийн засгийн болон батлан амгалын салбар дахь хамтын ажиллагаагаа өргөжүүлэхээр болжээ. Их Британи болон Герман улсын хооронд байгуулагдах гэж буй хамтын ажиллагааны гэрээг түүхэн ач холбогдолтой гэрээ гэж олон улсын хэвлэлд онцлж байна. Тус хоёр улс нь зэвсгийн нөөц чадамжаараа Европ төдийгүй дэлхийд хүчирхэг тооцогдох улс орнууд байдаг. Гэрээг батлах асуудлаар Герман болон Их Британи батлан амгалахын сайд нар хилцэж байна. Гэрээний дагуу Герман улсын Rheinmetall хэмээх батлан амгалахын компани Их Британид их бууны хонгоо үйлдвэрлэх томоохон үйлдвэрийг байгуулна. Тус үйлдвэрийн ачаар 400 гаруй ажлын байр бий болох юм байна. Мөн талууд хамтран алсын зайн тусгалт буужин, нисгэгчгүй онгоц зэрэг зэвсгийг хөгжүүлж үйлдвэрлэх ачаа. Хамтын зэвсэг үйлдвэрлэхээс гадна Германы далайн хяналтын нисэх онгоцнууд Шотландын Лоссомовт хотод байрлаж, Их Британий агаарын хүчний баазаас Атлантын далайн хойд хэсэг хүртэл эргүүл хийдэг болох юм байна. Их Британийн хөдөлмөрийн нам өмнө Герман улстай цэргийн хамтын ажиллагаа үргэлжүүлнэ гэж амлалт өгч байсан. Энэ нь Их Британийн засгийн газар Европ дахь холбоотой орнуудтай харилцаагаа сэргээх зорилготойгоор авч хэрэгжүүлж буй багц арга хэмжээнүүдийн нэг юм байна. Герман улсын батлан амгалахын сайд Борис Писторовс гэрлийн баг хурлын үеэр Trinity House гэрээ нь Европ төвийн аюулгүй байдлыг хамгаалахад чухал ач холбогдолтой гэдгийг хэлсэн. Их Британи улсын хувьд 2010 онд Франц улстай аюулгүй байдлын гэрээ байгуулж байсан. Тус гэрээг Lancaster House-ийн гэрээ гэж нэрлэдэг. Одоогоор Германы Rheinmetall компани болон Их Британийн BAE Systems компаниуд хамтран сүүлийн үеийн Challenger 3 загварын танк болон Boxer байлдааны машиныг үйлдвэрж байгаа. Эдгээрийг Их Британийн армид зориулан үйлдвэрж байгаа бөгөөд тус хоёр улс NATO-гийн гишүүн улсуудын хувьд ийхүү хамтран ажиллаж байгаа юм. Ташаам дурдхад Германы Rheinmetall болон Их Британийн BAE Systems компани нь Европын хамгийн том зэвсэг үйлдвэрлэгч юм а. Хезболла бүлэглэлийн шинэ удирдагч гэгдэж байсан Хашем Сафиадин ам үргэцэн байж магадгүй байна. Энэ талаар өнөөдөр Израиль улсын зэвсэг түвшнээс мэдээлжээ. Гэхдээ Хезболла бүлэглэлийн талаас хараахан баттгсан мэдээлэл хийгээгүй байна. Энэ сарын ихээр Израиль улсын агаарын хүчин Ливан улсын нийслэл Бейрут хотын ойролцоох Хезболла бүлэглэлийн байгууламжууд руу томоохон хэмжээний агаарын цогцолтыг өгсөн. Энэ үеэр Хашем Сафиадин ам үргэцэн гэж Израилийн талаас хамглаж байна. Хезболла бүлэглэлийн өндөр албан тушаалтнууд Израилийн халдлагад өртөж амнаасаа алдсан тохиолдол анхных нь биш юм. Тухайлбал өнгөрсөн сарын 29-нд тус бүлэглэлийн удирдагч Хассан Насралла ам үргэцэн нь дэлхийн нийтийг цочроосон. Тус бүлэглэл нь одоогоос 30 гаруй жилийн өмнө Ираны дэмжлэгтэйгээр үүсгэн байгуулагдсан гэгддэг бөгөөд Хассан Насралла нь тус зэвсэгт бүлэглэлийн үүсгэн байгуулагч удирдагчдын нэг юм. Түүний ам үргэцэн тухай мэдээ татгдсан даруйд Ираны эрх баригчид улс даяар 5 хоногийн турш гашуудал зарлаж хариу арга хэмжээ авахаа мэдгдэж байсан.
үүгээрч засахгүй тус үйл явдлын дараагаар буюу 10-р сарын 2-нд Ираны хувьсалт Гвард Израиль руу нэг дор 180 гаруй баллистик пуужин харуулсан тохиолдол гарсан. Тус агаарын цохилтыг Хассан Насраллагийн амьд хүрсний хариу гих тайлбарыг Ираны хувьсалт Гвардийн зүгээс өгч байсан юм. Хассан Насраллагийн орыг залгаад байсан Хашем Сафедийн инхүү амьрэгцэн нь зэвсэгт мөргөлдөөний цар хүрээ нэмэгдэх эрсдлийг бий болгож байгаа нь гарцаагүй юм. Хезболла бүлэглэл нь өнгөрсөн оны 10-р сарын 7-ны өдөр Палестины Хамас бүлэглэл болон Израилийн зэвсэгт хүчний хооронд зэвсэгт мөргөлдөөн бэгдсэн цагаас хойш Хамас бүлэглэлийн тал тууштай зогсож байсан юм. Израилийн цэргүүд Газын зорвс руу давталж эхлэхдээ зэрэгцэн Хезболла бүлэглэл Израилийн хойд хил дагуу гал нээж эхэлсэн байдаг. Тус бүлэглэл нь Израилийн цэргүүдийг Газын зорвсоос гарахаас нааш гал зогсоохгүй гэсэн байр суурьндаа бат зогсож байна. Сүүлийн 2-7 хоногт нөхцөл байдал илүүтэй хурцтайж талууд Израилийн хойд Ливаны өмнөд хил дагуу өдөр алгасахгүй шахав гал нэж байгаа юм. Одоогийн байдлаар Ливанд Израилийн агарын цохилтын улмаас амьрөгдсөн хүмүүсийн тоо 2000-ыг дассан байна. Америкийн нэгдсэн улсын Техас мужийн Хьюстон хотод нисдэг хэрэг босолтжээ. Хэрэг тус нутгийн цагаар өнгөрсөн нэм гаргийн шөнө болсон. Хэргийг мөрдөн байцаах ажиллагаа эхэлж ахны хүмүүс хэргийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг олон нийтэд өчигдрөөс эхлэн өгч эхэллээ. Нисдэг тэрэг осолцсны улмаас дөрвөн зорчигч амьнасаа алджээ. Уг нисдэг тэрэг нь Хьюстон хотын радио станцын санхүүгийн мөргөн унсан юм байна. Тухайн радио станц нь ойролцоогоор 302 орчим метрийн өндөртэй бол нисдэг тэрэг санхүүгийн мөргөхдөө 182 метрийн өндөрт нисч очив. Ойр орчмын хяналтын камерууд бичигдсэн дүрснүүдээс нисдэг тэрэг радио станцын санхүүгийг мөргөн унсны дараа дэлбэрсэн болохыг харж болохоор байгаа юм. Осол болсон газрын ойролцоо амьдардаг орчин суугчид тесрэг бөмбөг дэлбэрч байгаа юм шиг тун чанга шимээ сонсогдсон гэж хэвлэл төгсөн ярилцлагандаа дурдсан байна. Осол оройн цагаар болсон учраас орчин суугчид дэлбэрэлтэнд өртөөгүй байна. Гэвч хэд хэдэн машин ослоос үссэн гал өртчээ. Амиа алдсан зорчигчдийн нэр болон бусад мэдээллийг цагдаагийн албанаас одоогоор нууцж байгаа юм. Гэхдээ хохирогчдийн дунд хүүхэд байсан гэх мэдээллийг албаныхан батлаад байгаа ч. Хьюстон хотын дарга Джон Вайтмар хэргийн тухай мэдээлэл хийхдээ хохирогчдийн ар гэрийнхэнд эмгэл илэрхийлсэн байна. Түүнчлэн ослын газрын ойролцоо бутан химээх шатамхай бодис агуулагддаг газар байсныг хэлсэн байна. Хэрэв тэрхүү газар ослоос үүссэн дэлбэрэлт өртсөн болвол асар их хэмжээний гар цохирол учирч болзошгүй байсан байна. Осолцсон нисдэг тэрэг нь R44 загварын нисдэг тэрэг байсан бөгөөд осол болсон газраас 24 км зайд орших Эллентон Филд химээх газраас хөдөлсөн юм байна. Осолцсон үедээ хаашаа чиглэн нисч байсан тодорхойгүй байна. Одоогоор хэргийг Америкийн нэгдсэн улсын холбооны нисгийн захиргаа болоод үндэсний тээврийн аюулгүй байдлын албаныхан шалгаж байна. Blade Runner 2049 киноны продюсерууд зохиогчийн эрхийн асуудлаар Tesla компаний захирал Elon Musk-ийг шүүхэд өгчээ. Учир нь Tesla компаний шинэ бүтээгдэхүүн болох робот таксиг танилцуулах үед тус киноны дүрслэлийг зөвшөөрөлгүй ашигласан гэж кино бүтээгчдийн зүгээс үзэж байгаа юм байна. Blade Runner 2049 нь шинжлэх ухааны уран зөгнөлт кино бөгөөд 2017 онд хийгдэж үзэгчдэд хүрч байсан. Харин Tesla компаний робот такси буюу автомат жолоодлогтой такси нь 2-7 оны өмнө буюу энэ сарын 10-ны өдөр танилцуулагдсан. Tesla компани робот таксиг танилцуулахдаа Blade Runner 2049 киноны хэсгийг дүрсэлсэн зургийг хиймэл огинаар бүтээж үнийг ашигласан байна. Blade Runner 2049 киног бүтээхэд оролцсон Alcon Entertainment компани уг хэсгийг ашиглахыг Tesla болон Warner Bros компаниудад зөвшөөрөөгүй байна. Гэсэн хэдий ч компаниуд уг хэсгийг ашигласан тул ийхүү шүүхэд хандчээ. Warner Bros кино бүтээгч компани нь Blade Runner киноны дистрибьютор компаниар ажилласан байдаг. Харин энэ сард Warner Bros робот таксиг танилцуулах арга хэмжээнд Tesla-тай хамтран ажилласан юм а. Tesla компани энэ хүү асуудалтай холбоотой албан ёсны тайлбарыг олоогоор хийгээгүй байгаа. Alcon Entertainment компани энэ 7 хоногт Америкийн нэгдсэн улсын өмнөд Калифорни мужийн шүүхэд нэхэмжлэл гаргасан байна. Нэхэмжлэлд бүтээлийг хуйлбасаар ашигласнаас үүдэн санхүүгийн хохирол гарсан гэж дурджээ. Blade Runner 2049 кино нь 150 сая амрикт долларын өртгөөр бүтэж 276.6 сая амрикт долларын ашиг олж байсан. Мөн кино шүүмжлэгчдээс өндөр үнэлгээ авч байжээ. Alcon Entertainment компани нь одоогоор Blade Runner 2099 цувралыг бүтээхээр ажиллаж байгаа юм байна. Олон улсын валютын сангаас бүгд нэгтгэдэг ард улсын эдийн засгийн өсөлтийн таамаглалыг бууруулла. Үүнтэй холбоотойгоор тус улсын эрх баригчид эдийн засгийн идэвхийг дэмжих зорилго тавин ажиллаж байна. Бүгд найрамдах хятад улсын төв банк мөнгөний зөөлөн бодлого баримтлаж байна. Энэ 7 хоногт тус банк 1 жилийн хугацаата зээлийн жишиг хүүг 25.1%-ээр бууруулж 3.1% болгосон байна. Мөн 5 жилийн хугацаата зээлийн жишиг хүүг 25.1%-ээр бууруулж 3.6% болгочээ.
Иймхүү бодлогын хөвг бууруулж байгаа нь энэ оны 3 дугаар өдрөд тос улсын эдийн засгийн шинжээчдийн хүлээлтээс доогуур буюу 4.6% өссөнтэй холбоотой юм байна. Бүгд найрамдах хятад улсын эрх баригчид энэ онд 5-аас дээш хувийн эдийн засгийн өсөлтийг бий болгохоор зорьон ажиллаж байгаа. Өнгөрсөн 20 гаруй жилийн хугацаанд байнга шахуу 2 оронтой тоогоор өсөлт харуулж байсан тус улсын хувьд 5% өсөлт гэдэг тун бага зорилт юм а. Олон улсын валютын сангаас тус зорилтыг биелэх магадлал бага гэж үзээд байгаа. Тус байгууллагаас гаргасан тооцоололоор тус улсын эдийн засаг энэ онд 4.8% өсөх төлөвтэй байгаа гэж таамаглажээ. Энэ өмнөх таамаглаж байсан төвшнөөс 1.2% буурсан үзүүлэлт юм. Иймхүү олон улсын валютын сангаас таамаглаа бууруулах болсон бүгд дарамдах хятад улстай хөрөнгийн зах зээл идэх муу байгаатай холбоотой ажээ. COVID-19 цар тахлын үеэр тус улсын иргэд үл хөдлөх хөрөнгө худалдан авах огцон багасгаж байсан. Үүний үр дагавар одоош байгаа бөгөөд тус улсын үл хөдлөх хөрөнгийн зах зээл сүүлийн 1-2 жилд хүндхэн байдалтай байгаа юм а. Тухайлбал бүгд найрамдах хятад улсын үл хөдлөх хөрөнгийн гигантуудын нэг болох Evergrande Group Америк нэгдсэн улсын Нью-Йоркийн шүүхэд дампуурлаа зарласан байгаа юм. Мөн Country Garden гэх үл хөдлөх хөрөнгийн томоохон зуучлагч компани онгарснаас хойш ашиг орлого 40% буурсан хэмээн зарлаад байгаа юм а. Олон улсын валютын сангаас гадна Дэлхийн банк бүгд найрамдах хятад улсын энэ онд тун тааруу эдийн засгийн гүйцэтгэл харуулна гэсэн хүлээлт тавьж байгаа юм а. Дэлхийн банк өнгөрсөн сард Ази номхон талаан улс орнуудын эдийн засгийн төлөв байдлын талаар тайлан мэдээг танилцуулсан. Ингэхдээ бүгд найрамдах хятад улсыг энэ онд эдийн засгийн зорилт төвшөндөө хүрч чадахгүй буюу 4.5% эдийн засгийн өсөлт харуулна гэж таамаглалт дэвшүүлсэн байна. Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр үргэлжилж байна. Хөтөлбөрийн энэ хэсэгт дэлхийд дахин дүүрсэн бусад үйл явдлыг товчхон хүргэж байна. Байгалийн амьтдын хөгжилтэй зургуудыг шалгаруулдаг Comedy Wildlife Photography Awards тэмцээний инжилийн шилдэг гэрэл зургууд шалгарчээ. Уг тэмцээнд нийт 98 орноос ирсэн 9,000 гэрэл зураг өрсөлдсөн байна. Шилдэг зургуудад автсан шувуунууд, ихэсэ зөгдөж буй баавгай бамбрууншнууд, инээж байгаа 75 зэрэг олон хөгжилтэй хайр татам амьтдын зургууд багтжээ. Тэдгээр зураг цахим орчинд олон сая хүнд хүрээд байна. Харин ялагч нь 12 дугаар сард Их Британий нийслэл Лондон хотноо зохион байгуулагдах үзэсгэлэнгийн үеэр шалгах юм байна. Энэхүү тэмцээний гол зорилго нь байгалийн амьтдыг хайрлахыг уриалж гайхалтай агшнуудыг хадгалан авч үлдэх юм. Австрали улсад нэгэн эмэгтэй унгаасан гар утсаа авах гэж оролдох үедээ хоёр хадны чулуун үнд завсар авчуулагдаж 7 цагийн турш гатжээ. Түүнтэй хамт явж байсан найзууд нь тусламж дуудан эмэгтэйг аврагчид ирж аварсан байна. Хэрэг болсон газар нь Сидней хотоос 120 км зайд байжээ. Эмэгтэйг авчсан чулууны нэг тал нь гэхэд дор хаяж 500 кг жинтэй байсан учраас аврагчдаас асар их хүч чармайлт шаардсан байна. Аврагчид эмэгтэйд хүрэхийн тулд 6 том чулууг холтуулах шаардлагатай болсон бөгөөд учир нь тэрээр 3 метр орчим гүнд болсон байжээ. Эмэгтэйг аварсны дараа шууд эмнэлгийн төргийн тоцсонч үзүүлгээр авчирсан байна. Харин түүний гар утас чулуунуудын дор гацсан хിവэрээ өгчжээ. Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Энтони Блинкен Израиль улсад төрийн альцлал хийж байна. Тэрээр 2023 оны 10 дугаар сараас хойш буюу Газын зурагт зэвсэгт мөргөлдөөн эхэлсэн цагаас хойш Израиль улсад 11 дахь удаагаа альцлж байгаа нь энэ юм аа. Израиль улсын ерөнхий сайд Биньямин Нетаньяху Энтони Блинкнийг хүлээн авч уулзсан байна. Уулзалтын үеэр талууд Газын зурагын зэвсэгт мөргөлдөөнийг шийдвэрлэх тухай санал бодол солилцжээ. Энтони Блинкний хувьд Израилийн зэвсэгт хүчинд гал зогсоохыг уриалж Газын зурагс руу орох хүмүүлгийн тусламжийн хэмжээг нэмэх хэрэгтэй байгааг анхааруулсан байна. Сүүлийн үед бүх найрамдахтай ард улс Тайваний ойролцоо цэргийн бэлтгэл сургуулалт хийх нь огцон нэмэгдэж байна. 7 хоногийн өмнө тус улсын зэвсэгт хүчин Тайваний хойлоо газар тэнгис агаарын хүчнийг хамруулсан томоохон хэмжээний сургуулалт хийгээд байсан юм. Харин өчигдөр тус улсын зэвсэгт хүчин дахин Тайваний хоолойг зорьсон байгаа юм. Ингэхдээ байлдааны буудлагтай сургуулалт хийсэн нь олон нийтийг цочроогод байна. Тайваний ерөнхий сайд Чо Жунг Тай бүгд найрамдахтай ард улсын эрх баригчдыг бүс нутгийн аюулгүй байдалд аюул учруулж байна хэмээн эсэргүүцлээ илэрхийлээд байна. Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр өндөрлөж байна. Тэнгэр телевизийг сонгоулсан бүгд баярлалаа. Үзэгчдээ сайхан амраарай.